За, хэлээгүй. Э! Яа. Тоглоом тоглох байгаа. Roblox гэх тоглоом байдаг штэ. Та нар бүгдээр мэдж байгаа л үстэй. За, тэгээд энийг бөөнөрөө штэ. Энийг бөөнөрөө ахтайгаа тоглоно. Гэхдээ энэ манай ахын YouTube суваг шүү. За, манай ах маань яриарай. За. Тэгээд та нар манай өмнөх хоёр бичлэг үзсэн байх. Тэгээд анхны бичлэг дээр болохоор би 2 сарын өмнө хийсэн. Тэгээд дараагийн бичлэг дээр 1 сарын өмнө хийсэн. Тэгээд нэг бичлэг хийсэн чинь тэр нь хачин болоод ирсэн болохоор би тэр бичлэгээ устгасан. Тэгээд одоо шинэ бичлэг дээр тавтан үйл. Тийм шүү. За, та орсон юм уу? Орсон. А, энэ та. За, ороорой. За, орё. Хөө болсон. За, манайхаа Хөө алсан юм. За, би гал ойрон явна. Үу. Унзал хэд ногоогдсон. Энэ чинь яадаг болов юм бэ? Ах нь нэг аймшгийн юмнуудаас зугтана. Аймшгийн юм хэрвээ гарч ирээд таныг алах юм бол та биш үү? Буцаад эхнээс нь эхлээд нөгөө нэг юм руу орно. Нөгөө нэг байр руугаа орно. Хөө, энэ хүмүүс ямар урдаа. Chest эндээ байж байвал зөв зүгээр байна. Би нэг The Worthy 48 гэдэг хүнтэй Би хурдан болчихоо. Хүш хүш. Хүүх, би явах замгүй болчлоо. Аа, лифт тэнд гараад ирлээ. Яна гэрэлтүүлээд явчих юм чинь. Ээ, эндээс юм гарч ирэх юм шиг байна. Одоо гарч ирлээ. Улаан гэрэл асаад байна. Аа, шүлж гарч. Буцаа гарч бол энэ баруун чи ийш оч. Наа чи би. Би ийш очлоо. Энд арай хүн байхгүй. За, миний хүнийг хараарай хүмүүсээ. Энэ нөгөө нэг Blox Fruit-ийн нөгөө нэг юу юу лээ? Категори. Категори юм тий. Тэгээ доод юм нь болохоор нэг цэнхэр улаан өнгөтэй юу гэдэг. Хувцас байдаг гэсэн. Adidas-ын гэсэн чинь юу вэ? Би энийг нийтдээ 15 руу. А, энэ нөгөө нэг энэнээс цаашаа явах юм бол нөгөө нэг аймар нөгөө нэг ам амтай юм мозоо. Куб 16 11 гэнэ үү? За, би танд гэрэлтүүлээ. Өө, шууд түлхбрээд үхчихлээ. Ямар аймар юм бэ тий. Гэхдээ би За, чи энд байна уу? Явлаа баяртай. За, явуулж. За, би юмудаа авчихлаа. Хүү хүү хүү. Энэ лифтэн дотор гараад ирч. Лифтэн дотор хөл нь багтаад байна. Гэхдээ guys, залуусаа, энэ зүгээр тоглоом шүү. Ой. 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 Та энэ тоглож үзэж байгаа гэсэн тий. Ее! Оо, би унцаад байсан. Хүү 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 хүү. Тэгсэн гай. Экзит. Үе, үе. Хүүши. Би ч гэсэн үхчихлээ. Алло. Би жаа би юмнуудаа хөдөлгөж байгаа. Гэл. VIP өрөө байна уу? VIP өрөө. VIP өрөө л оръё. Нэг аваад орно. Гэж. За, VIP өрөө л оръё. За, яаж байгаа ямар VIP өрөө? Аа, 48 Robux яаж болий? Би 1000 Robux-аараа юм авна. Одоо энэ минутын дараа штэ. За. Энэ юм нээгдээд ийм гоё юм авч болно шүү. Хүүш энэ. Би яаж очих вэ? Мэдэхгүй. За, явъя. За. Уя. Энийг кодыг нь мэдчих. Дараа хоёлаа YouTube-ээс үзэж part 2-ыг нийтдээ үз. За, энэ бичлэг хоёр болж өнгөрнө. За. Хүүш. Үе, би шууд үхчихлээ. Хүү, энэ лифтэн дотор нэг балиар гүйдэнэ. Би шууд үхчихлээ сая. Энэ ямар сонин тоглоом бэ? Би энийг ийм гэж бод. Уг нь ийм байсан л та, гэхдээ ийм аймшиг юм биш байсан шүү дээ өмнө. За, та нар интрог үзсэн байх. Ариу орлон чалаа аа гэд мууган алгарах хүн үзэхийг О, та энэ та сонсохыг дургүй хүн байвал үзэхийг хориглоно. Хэрвээ дуртай хүн байвал гэж. Зүгээр үзүүл өс би унтсан. Унангууд үхэхгүй маань лифтэнд орсон. Лифтэнд орчт юм. Үүшээ би. Үгүй би нэг юм дотор ороод ирлээ. Үгүй би ийм юм дотор ороод ирлээ. Хүүшээ энэ нөгөө нэг Пиги-гээ тоглоом гэдэг штэ, тэр юм шүү. Амлалтанд ороод. Амлалтанд орчлоо. Та нарт сайн уу? Одоо мах ороод ирэх. Ам руу орсон чинь. Энэ хүн хүчгэлэн. Пиги штэ. Хүүш. Энэ авч. Энэ нөгөө нэг хөхүүрээ барьчаа цохиод. Их төхөөс хөшөө та өгсөн үү? Үгүй. Яа, тийм билүү. За, энэ тоглолтод бид хоёрыг харсан хүн байвал коммент хэсэг дээр би байна, би байна, би байна, би байна гэж бичээд ард нь лайк гээд эможи тавиарай. Тэгээд бас subscribe дараарай за. Бидний subscribe нэг хэдэн ганцхан subscribe хийх гэнэт пүм гээд 12 болсон. За, яв. Юу бол? Йоо ёо. Хүшин. Үгүй лифтэнд ороорой. Аа. Та үгүй байгаа магадгүй шүү. Хүшин дотор нь орж шүү дээ. Хүүшээ. Дотор нь орж За, би хоёртой найз болохыг хүсвэл найз болоорой. Та шууд найз болж юм. Намайг Нарна 10 гэдэг шүү. Нарна 10 гэж чичээд бол. Хүш хүш хүш. Шүд гүүгээ алчихсан нас. За, намайг болохоор Энэ энэ чинь нөгөө цагаан арьстай хослолтой хүн биш. Намайг болохоор Үй энэ чинь лифтэн дотор ороод ирлээ. Намайг болохоор томоор Стич гэж чичээд шууд гараад ирнэ. Яа, тийм үү. Би бараг өгчлээ. Бүм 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 бүм. Би хөдөлгөх. Тэгээ миний main account яаж байгаа чат болохгүй болсон. Тэгээд энийг янзалж чадах хүн байвал коммент дээр бичээрэй. За, нэгцээ яа. Үгүй энэ үнийг back Bedroom, backroom. Тий, backroom. Би bedroom. Bedroom. Үгүй. Оо, хоёр удаа алдсан. Би чиний арчлаа. Би чамайг л дагав. Өгчүүл яах вэ? Үгүй, энэ юу вэ? Наасаа авч болно шүү. Болд юм уу? Саний минутыг дуусангуут авч болно. Ээ, тэнд байгаад нь явъя. Лифт чадвал. Аз вар. Оо, лифт нь лифт нь Сая монгол хүн явж байсан аз гэ. Аз тийм. Үгүй, аз вар. Мм. За. Take care. Араас гараад Би үхчихлээ. Юу вэ? Дүнц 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 дүнц. Тийм. Энэ минут нь дууссан болов би харчаад байсан. Дуусаагүй 7 минут. Аа, тийм. Энэ юм блокууд гарч ирээд байгаа юм бэ? Харин тийм. Нөө лифт нь Тэр энэ улаан ногоон блок морлок гарч ирээд. Аа, чи нөгөө нэг байсан байсан. Гэрээний хав гэрээний. Гэрээний. Ой, өө би шүд хүчлээ нэг Нөө нэг намайг алгадаад. Нэг цохиуртай эмгэн солиотой эмгэн нэг цохиуртай солиотой эмгэн байж. Одоо би YouTube-ээс гэрээний тоглож байгаа. Гэрээний тоглож байгаагүй мүү? Тоглож. Гэрээний хаусыг чи нөгөө нэг жинхэнэ хувилбар нь ахгүй юу да. Гэрээний хаус жинхэнэ хувилбар. Энэ байшингийн дээвэр дээр гарч Энэ ад чич гэдэг аа. Сайн уу? Гэрээний ямар нэртэй юм? Модон дээр байна. Мод гэж би байсан. Байж та би модон дээр гарч үзнэ. Модон дээр шууд шууд гарч. Алив ээ би та нарыг зохино. Хүүш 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 миний баг энэ багсаа. Би таныг зохиод нь шүү дээ. За за саяныхаа зүгээр ярианы хэлсэн. Үнэндээ бол манай ах энэ өмнө манай хамаатны, гэхдээ би нэрийг нь мартчихжээ. Нэрийг мэдэхгүй. А, Лаками тий. Лаками. Э? Би оо, хурдан болсон. Төгсөн шүү. Ой! Үс, би доошо цөмөр явчихлаа. Үүши. Shadow, shadow. Shadow fruit. Shadow sister. Shadow sis гэсэн үг юу гэсэн үг? Ээ! Ээ! Юу вэ? Нэг царай хүрч ирэн намайг алаач. Green screen царай юу? Би бол доошо цөмөртөл яваад. Та левелэнд удахгүй орж ирнэ. Я, би сая юмнуудаа алччихлаа төхөө. Нэг балиар юм намайг. За, бидэндээ буцаа орчихлоо. Танд хэдэн мөнгө? 77,045. Надад 24,000. Энэ яаж байгаа миний аккаунт биш. Манай бүү ядж хаад хэлсэн. Аха, та энэ аккаунтаар түр тоглож би таны хуучин аккаунтыг чи шинэчлээд өгье гэж. Тэгсэн тэ? Тий. Гэхдээ би айлын баг шүү. Энэ зүгээр манай хамаатны ах. Би айлын ганц нь. Юу вэ? Аа, энэ чинь нөгөө нэг аймар ардаас өөдөг нөгөө нэг гуйлгч юм. Гуйлгч гэж. Цонхоор нэг юм орж ирэх гээд. Цонхоор угсаа нэг юм орж ирээ алаад идэм аа. Цонхоор нэг юм хараад. Тэ? Цохиод байгаа байхгүй юу? Хүй. Ой, чи Жэс алуулч юм байж тээ. Жэс алуулч юм байна. Хаалганы гадаа байсан. Энийг хардаа ороод ирсэн шүү. Жэс алуулч ороод ирчихлээ. Тэгэлээ. Үгүй. Би хаана яваад байна би нэг. Би тэр хар юм дотор ослоо. Тэр basement. Хаалганы энийг ардаа энэ хар та үүдэн л байгаа шүү дээ. Үүд нь гарцсан биш үү? Яа, чи яаж гадаа гарч чадахгүй юм? Би босоос. Өө нэм багасчлаа дихүү. За, одоо. Ой, чи Squid Game байж тээ. Энэ Squid Game нь нааша хүрч ирээд байдаг хар даа. Энэ нааша хүрч ирээд байдаг. Энэ нааша хүрч ирээд байгаа шүү дээ. Одоо энэ дахиад хүрч ирнэ. Наанаас хол байгаарай. Наа чи алдсан шүү. Наа чи алдсан шүү. Цагираг дуун дээрээ хоёр алдсан шүү. Аа, энэ бараг юу юм шүү. Squid Game Season 2 гарснаас хойш баяр хүргэе гэж Squid Game Season 2 гарсан. Би биш үү? Би Танос шүү заяа. Би Танос. Мэдээ дөрөв. Гэхдээ би Таносыг сонирхдог. Танос Season 333 гарцсан. Угсан гэж хэлж болдоггүй. Тэнгэрийн орон руу явсан гэж. Канон дээр. Канон дээр өгсөн шүү guys. Үхсэн биш, тэнгэрийн орон руу явсан гэж хэлээд шүү дээ. Энд чи юу лээ? Ээ! Энэ чи нөгөө нэг юу лээ? Тэр Бэкроны нөгөө нэг хөөгдөд байдаг юм шүү. Бэкроны хөөгдөд байдаг юм нэ. Тэр царайг нь Би нэг нууц өрөөсгөө болчихлоо. Яа, шүтээ. Тэг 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 тэг. Оо, бүжиглээрээ. Бүжиглээрээ. Надаа emote авахгүй гэсэн. Ингээд үгсрээ яваад л та тэгвэл хэллээ шүү. Оо, guys, guys, guys. Гэхдээ би бичлэгэн дээр дандаа guys гэж хэлдэг. Яа. Oh my god. Яа, арай шүү, гараа шүү. За, тэгээд би Энд чинь нөгөө нэг юу билээ? Тэгээд манай үзэгчдийн 50% нь Монгол юм билээ. Үлдсэн 50% нь гадаад. Э хөөе. Хүчлээ. Юу вэ? Оо нөгөө тэгш хэлсэн юм уу? Оо нэгчиж. Үгүй. Намайг нэг хүн татаад. Ногоон юмаар татаад. Оо, энэ нөгөөдөг чинь нээгдсэн шүү дээ. Тийм ээ тий. Нэгдсэн ээ тий. Чанаа таач. Одоо энэгээр ингээд нисч болно хар даа. Уи. Оо. Одоо би энэгээр авна. Тэгээд бид хоёр яаж Robux болсон бэ гэхээр зүгээр л гадаад мөнгөөр л. Гадаад их Монгол мөнгөөр нь авч болдоггүй шүү дээ. Тийм үү. Явнаа. Уу. За чи юу вэ? Оо, яагаад ч ороод ирчихсэн. Ой, энэ дээр авираарай гэс авир. Үй үй. Намайг гадаа шидчихлээ. Хүчлээ. Намайг гадаа шидчихлээ. Оо, энэ чинь нөгөө нэг заавал нөгөө нэг юм дээр гарахгүй бол нөгөө нэг галанд уначихдаг. Тэр үү дээ. Зороорой. Аа. Ой, би харин дээр. Үгүй үгүй үгүй. Энэ энтер гээд юм руу ороо шууд үхэх наад. Oh my god. Аа, би шууд хүрээд үхээд. Ямар амар юм бэ? За, тэгээд бид хоёр хамтраад бас дуу хийж байгаа. Харин жахаа биш. Тэр нас жахаа. Лаками ахтай байна штэ. За, энэ бичлэг энэхүүгээр өндөрлж байна. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Part 2. Завгүй болчихлоо. Гэхдээ part 2-оо заавал хийнэ. Баяртай. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай.